За баярлалаа. Энэ хуулийн төслөөр шийдэх гээд байгаа асуудал цар хүрээ. За тэгээд энэ өргөн барьсан хуулийн төсөл дагалдаж явж байгаа хуулийн төслүүдийг харахад энэ бол засгийн газраас л өргөн барих ёстой байсан хууль юм шиг байна л да. Тэгээд засгийн газар бэлдчихэд гишүүдээр өргөн бариулчихвоо. Манай гишүүд засгийн газартай ярьж зөвлөмжийг авж байгаа ийм хуулийн төсөл өргөн барьчихвоо. Би яагаад асуугаад байна вэ гэхээр энд засгийн газрын оролцоо, эрүүл мэндийн яам, одоо нийгмийн хамгааллын яам, мэрэгчлэнүүдийн оролцоо хэрэг байсан юм бэ? Яг хөө их судалгаа хийсэн байна. Гэхдээ энэ бол засгийн газар хилцчээж бодлогын төвшөнд өргөн барих хэрэгтэй тийм томоохон төсөл байсан байна гэж би харж байгаа. Тийм учраас асууж байгаа. Нэг, хоёрт энд хуулийн төслийг уншаад ахлаар за тээгч их бол ямар нэгэн байдлаар урамшуул авах нь ойлгомжтой юм байна л да хуулийн төсөл дээр. Гэтэл хуулийнхаа 21-2 дээр арилжааны зорилгоор хүүхэд тээх тэлгэх ерөөсө 20-той гээд заачиж байгаа. Тэгсэн мөртлөө урамшуул авах нь энэ хуулийн бусад залтуудыг уншаад ахлаар ойлгомжтой байгаа. Тэгэхээр энэ арилжааны гэдэг үгөө яг юу гэж ойлгоод байгаа юм бэ? Тээгч их ямар нэгэн байдлаар тэр тэлгэж байгаа эцэг эхээс одоо зардал мөнгөд нөхүүлэх нь ойлгомжтой. Инээс илүү төлбөр авч болох юм уу, болохгүй юм уу? Бусад улс орнуудад энийг бол ингээд бүрэн хоригдсан юм байна уу, байхгүй юу? Арилжаа гэдгээр нь ямар ч мөнгөний харилцаа байхгүй, зөвхөн ах トゥ нарын хооронд юм уу, сайн дурын үндсэн дээр хийх ёстой харилцаа гэж ойлгоод байгаа юм уу, үгүй юм уу? Энэ өөрөө ёс зүйн болон одоо нийгмийн амьдралд манай Монголын нөхцөл шинээр гарах гэж байгаа зүйлдээ донорын харилцаатай нэгэснээ дүүцэж очихоор асуудал байгаа байхгүй. Тэгэхээр эхнээсээ энийг хэдүүлээ зөв ойлголцож, олон нийтэд зөв ойлголт өгж удирдах хянж явж явахгүй бол энэ буруу жишгт хүргэж магадгүй юм байна. Гурав дахь асуулт юм байна. Тээгч их болон захиалагчийн зөвшөөрлгүйгээр нууцыг задруулсан бол нууцыг дардуулсан этгээд хууль тогтоомжид заасан хариуцлага хүлээнэ гэж байна. Яг ямар хариуцлага хаана байна? Энийг одоо надад хэлээд өгөх юм байна уу? За зөрчлийн хуулийн дээр төдийн төд, эрүүгийн хуулийн төдийн төд, төрийн албан хаагчийн хуулийн төдийн төд гэдэг ингээд хуулийн тодорхой залтууд хэлээд өгөөд ойлгох гээд байна. За дөрөв дэх буюу эцсийн асуулт 21-11 дээр гадаадын иргэн харьяалгүй хүн Монгол улсын иргэнээр хүүхэд тэлгэх, тээгч их болохыг хориглоно гэж байгаа. За Монголын иргэнээр хүүхэд тэлгэх нь хориглож болно. Гэтэл Монгол хүн одоо гарцаагүй байдалд ороод гадаадын нэг ихээр хүүхэд тэлгээд Монгол эцэг их хоёр хүүхэд төрүүлээд хүүхдээ өсгөө явж байхад энд хориглох ямар гарцаагүй бодлогын шаардлага байна. Юу нь болохгүй болчоод одоо энэ гадны хүнээр тэлгэж болохгүй ийм заалт оруулчихва. Тэгээ би дараа нь саналаа хэлье. Оюундар гишүүн хариулна. За Мөнх-Оргил гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээрт энэ гишүүд өөрсдөө санаачилсан байж байгаа. Тэгэхдээ гишүүд өөрсдөө санаачлахдаа бол нэлээд олон тооны эмнэлгийн байгууллагатай яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа, өргүүдлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа, эмнэлгийн тусламжийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа нэлээд олон байгууллагуудтай уулзаж, тэдгээрийн саналыг сонсож, тэдгээрийн саналыг нэлээд хэмжээгээр тусгасан байгаамаа гэдгийг бас хэлье. Эрүүл мэндийн яамнаас мөн засгийн газраас өнгөрсөн нэлээд хэдэн жилийн өмнө бараг жилийн өмнө засгийн газраас санал дүгнэлтийг нь авсан байгаа. Тэгэхээр энүүн дээр бол эрүүл мэндийн яамны бас мэрэгчлэтнүүд оролцсон байгаамаа. Нэлээд олон тооны хилцүүлгүүдийг бас орон даяар болон Улаанбаатар хотод зохион байгуулсан. Энэ хилцүүлэг дээр дандаа эрүүл мэндийн яамны мэрэгчлэлтэнгүүд, холбогдох мэрэгчлэлтэнгүүд орж ирж өөрийнхөө санал бодлыг хэлсэн. За хоёр дахь асуулт нь бол ер нь энэ ямар эрүүгийн хариуцлага хүлээх гэдэг нь зөрчлийн хариуцлага хүлээх гэдэг нь гэдэг талын асуулт байж байгаа. Энүүн дээр бол яг эхний ээлжинд бид нар бол ямар нэгэн байдлаар хэрэгцээ одоо нууц задруулсан бол зөрчлийн хуулиар одоо бас энэ хариуцлагыг тогтооно гэсэн тийм байдалтай байж байгаа. Тэгээд мэдээж одоо хилцүүлгийн явцад ажлын хэсэг гараад улам нарийн боловсронгуй болгох дээр бол нэлээд ажиллана. За гурав дахь асуулт бол одоо тээгч ихтэй холбоотой харилцаа. Энэ тээгч ихтэй холбоотой харилцаа маань Монгол улсад уже
бий болоод нэлээд олон жилийг өнгөрөөцсөн байж байгаа. Өнөөдрийн байдлаар Монгол эмнэлгүүдэд зүгээр л нэг эмнэлэгт дунджаар 300-аас 500 хос эмчилүүлж байна гэдэг чинь тэрүүн дотроос нэлээд олон хосууд маань тээгч ихээр энэ үр хүүхдэд тээлгүүлэх явдал бол бас газар авцсан байж байгаа. Тэгээд энийг өөрөө гэрээний үндсэн дээр хийгээд дараа нь ингээд өөрийнхөө бас нэг гэрээний үндсэн дээр хийсэн боловч бас дараа нь хүүхдээ одоо хэн ах уу, ээж нь ах уу, тухайн биологийн аав ээж нь ах уу, эсвэл бол тээгч их нь ах уу гэд маргаанууд нэлээд хэмжээгээр гардаг юм байлээ. Тэр утгаараа энийг гэрээгээр хуулиар хуульчилж өгөхгүй бол одоо эсвэл бол одоо ямар нэгэн байдлаар одоо сэтгэс мэдрэлийн ч юм уу, эсвэл бол ямар нэгэн өвчтэй хүүхэд гарах юм бол энд харилцаагаа юу нь яах ёстой юм бэ гэдэг гих мэтийн асуудлууд араасаа гарч байгаамаа. За бусад орнуудын жишээн дээр гэхэд бол ялангуяа одоо энтхэг улсад тээгч ихээр хүүхэд тээлгэж төрүүлэх тухай хуулийн дээр зөвхөн хүмүүнлэгийн журмаар энийг тээлгэнэ гэсэн юм байж байгаа. За Оросын холбооны улсад бол энийг ямар нэгэн арилжааны зорилгоор биш, арилжааны зорилгоор буюу одоо хүн худалдаалах гэмт хэрэгч гэдэг юм уу, тийм зорилгоор бол биш, тэгсэн мөртлөөсөө ямар нэгэн хэмжээгээр бас мөнгөн урамшуул бас байж болно гэсэн байж байгаа. Тэрүүнийгээ өөрсдөө тухайлсан биологийн эцэг эгч болон тээгч их маань бол гэрээгээр хийгээд явж байгаамаа. За Их Британи улсад 85 онд тээгч ихийн зохицуулах тухай хууль маань батлагдсан байж байгаа. Энэ хуулиар бас муу ялгаагүй одоо зөвхөн эмчийн одоо магадalgaатайгаар энэ тээгч ихээр төрүүлэх зохицуулалтыг нь хийнэ гэсэн байж байгаа. Америкийн нэгдсэн улсын 51 мужийнх нь 14-д нь тээгч ихээр хүүхдэд тээлгэж төрүүлэх харилцааг нь зөвшөөрсөн байж байгаамаа. За Герман улсад бол тээгч ихээр зөвшөөрдгүй юм байна. Солонгос улсад зөвшөөрдгүй юм байна. Бельгид бол бас зөвшөөрсөн ийм туршлагууд байж байгаамаа. Таиландд зөвшөөрдөг. За энэ мэдээлэлээс харахад яагаад заавалчгүй гадны хүнээр бас тээлэхгүй, эсвэл бол Монгол хүнээр гадаадын аав ээж нар тээлэхгүй маа гэдгийг нь бол эцсийн бүлэгтээ бас нэг хүүхэд худалдаалахыг гэмт хэрэгээс. За Мөнх-Оргил шүү 1 минут нэмж өгье. За ажлын хэсгээс тодруулъя да, энэ дэцэд сууж ах шиг байна. Танай яам засгийн газар энэ хуулийн төслийг бүрэн дэмжиж гин гэж ойлголоо шүү. Зөв нэгдүгээр. Хоёрдугаарт оюун дээр гишүүнэ. Энэ 21-2 арилжааны зорилгоор хүүхэдтэй тээлэхийг хориглож байна гэдгийг ч одоо бид нар яг юу гэж ойлгох юм бэ? Гэт сонгогчдод юуг тайлбарлах юм бэ? Ямар нэгэн төлбөр тооцоо авахгүйгээр зөвхөн хүмүүнлэгийн шин чанартай үйл ажиллагаа явуулж гин гэж ойлгох юм уу? Эсвэл энэ арилжаа гэдэг чинь ерөөсөө мөнгийг бүхлөө хориод байгаа юм уу? Хорихгүй байгаа юм уу? Чи ойлгомжгүй залт орчоод байна шүү дээ. Эхнээсээ ингээд хоёр зүйтэй, хоёр утгатай хуулийн төсөл яваад ах юм бол нийгэм буруу ойлголт төрнө шүү дээ. Хуулийн чинь ерөнхий утга санааг ойлгохгүй талдаа болчих шүү дээ. Энийг тайлбарлаад өгөөч. Би тэрийг л асуугаад. За 82 дугаар микрофоныг өгье. За Мөнх-Оргил гишүүний асуултанд хариулъя. За ер нь манай яамны зүгээс бол энэ хуулийн төслийн нэрийн асуудал дээр бас зөрүүтэй саналтай байгаа. Ер нь нөхөн үржихүйг дэмжих гэсэн энэ нь одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлолоос зөрүүтэй байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлолтын дээр нөхөн үржихийн эрүүл мэнд гэдэг нь зөвхөн нөхөн үржихийн эргэтэн тогтолцооны асуудал биш, харин хүний бие бялдар, оюун ухаан, нийгмийн сэтгэл зүйн хувьд төгс эсэн мэнд байхыг хэлдэг гэсэн тодорхойлолттой зөрчилдөж байгаа учраас энэ хуулийн төслийн нэршлийн асуудал дээр манай яам бол зөрүүтэй байгаа гэдгийг хэлмээр байна. Нэгдүгээр, хоёрдугаарт донорын тухай хуулийн шинжилсэн найруулга энэ оны ихээр батлагдаж гарсан байгаа. Тэгэхээр энэ донорын тухай хуулиар зохицуулаагүй харилцааг энэ шинэ одоо саяны санал болгож байгаа энэ хуулийн төсөлд оруулах нь зүйтэй болов уу гэж. За гишүүд асуулт асууж хариулт авах.